Арамт дэргийн хэмжээчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн эвлүүлгүй яриа шууд ярилцлага эхэлж байна. За энэ удаад манай зочноор Монгол улсын төрийн дэргүй ерөнхийлөгч Захиагийн Элбэг дорж оролцож байна. Тэгэхээр бас нэг онцлог зүйл байгаа. Энэ удаад би өөрийнхөө үзэг нэгт нөхдийнхөө хамт энэ шууд ярилцлагыг хөтлж байгаа юм а. Тэгэхээр энэ ярилцсан маань Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр шууд дамжиж байгаа. За мөн энд манай өдөр тутмын гол сонины тоймчт маань ирсэн байгаа. Ингээд би үзэг нэгт нөхдөө танилцуулъя. Одоо үндэсний шуудны сонины тоймч Ган Чимэг гэж хүн байна. Өдрийн сонины тоймч Гангаа хойно. Өнөөдөр сонины тоймч Эрэнчин Ханд. Ардын эрх сонины тоймч Оюун Цэцэг гэсэн хүмүүс маань өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчдийн шууд ярилцлагад бас оролцож байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ болон сонсогчдод хэлье гэж бодож байна. За ингээд би өөрө хөтлж байгаа хүний хувьд бас бүрэн эрхээ хэлээд эхлээд ерөнхийлөгчөөс асуулт тавь гэж бодож байна. Та одоо Монгол Улсын төрийн тэргүүнээр сонгогдож үйл ажиллагаа эхэлснээр хойш миний мэдээлбэрээр 8 сар болж байгаа шиг байна. Тэгэхээр өнөөдөр мэдээж ингээд тэр өндөрлөгөөс бүгдийг салбаруудыг хараад ажил амьдралтаа танилцаад байж хэвчээ ер нь Монгол улсынхаа энэ салбарт төлхөө анхаарч энийг л эхэлж өөрчлөж ажиллах хэрэгтэй мэн гэж бодогдсон салбар танд юу байв? Ер нь тийм салбарууд байгаа. Ингээд үдшийн нийт ард дэргийнхээ үдшийн амгалан альдах яа гэж ингэж бодож байна. Тэгэхээр улс үндэсний аюулгүй байдлын асуудал бол тэргүүн зэргийн одоо ерөнхийдөө анхаарах шаардлагатай асуудлаа гэж ингэж харагдаж байгаа. А нөгөө нэг асуудал бол хууль шударга шиг сахиулах явдал бол тэргүүн зэргийн анхаарах шаардлагатай юм асуудал. За дараачих нь бол иргэдийн эрх, иргэдийн оролцоо. Тэгээд иргэдийнхээ тухай ярихаар ерөөс орон нутгийн эрх мэдэлтэй холбогдсон асуудал байгаа. Ер нь нэг хэсэг нь төрүүлж хөгжөөд, нэг хэсэг нь одоо хөрөнгөжиж мөнгөжөөд маш одоо томоохон хэсэг нь ингээд ядуу зүдэ үлдэж болохгүй. Бүгдээрээ л зэрэг урагшлах хэрэгтэй. Тэгэхээр энэ иргэдийн эрх, орон нутгийн оролцоо ерөөсө бүгдээрээ энэ зах зээл арчлалын замд орсон одоо ард иргэд маань нийтээрээ сайхан амьдрах гэдэг бол бас тэргүүн зэргийн зорилт, энд бол анхаарах ёстой. За дараагийн зүйл бол миний харснаар ер нь Монгол улсыг өөрийг нь Монгол үндэснийг тодорхойлдог тэр соёл уламжлал, зан заншил түүнийг бол одоо маш их анхаарч явах шаардлагатай юм байна. Монгол үндэснийхээ дархлааг бий болгоход төрийн тэргүүний хувь тэргүүн зэргийн анхаарал тавих шаардлагатай юм байна гэж ингэж харагдсан. За дараачийнх нь болохоор ер нь байгаль орчин хүрээлэн байгаа. Байгаль орчин, байгаль дэлхийтэйгээ харьцах энэ асуудал бол их чухал тавигдах юм байна. Тэгээд мэдээж өөр нэг асуудал бол гадаад бодлого асуудал байгаа. Ер нь манайх бол яг уу жижиг орон гэж зарим нь ярддаг, буурай орон гэж ярддаг. Тийм байх тусмаа хүчтэй гадаад бодлоготой байх ёстой. Дэлхийн нийтэд Монголын хамаарлыг нэмэгдүүлэх шаардлагатай. Зарим нь бол Монголоос хамаарах юм баг гэж ярддаг. Тийм бол бид нэр тэр хамаарлыг нэмэгдүүлэхийн тулд ер нь дэлхийн нийтийн хүндрэлтэн ямар асуудалд анхаарч байна, ямар зүйл үнэлэмж нь болж байна, төвөнтэй Монголыг холбож өгөх асуудал бол ерөнхийдөө бас хийх шаардлагатай. Одоо тэргүүн зэргийн анхаарах шаардлагатай асуудал гэж. Тэгээ ингээд тэргүүн зэргийн анхаарах шаардлагатай асуудлыг тоомлоод хэлэх юм бол сая миний хэлсэн 6 зүйл болж байгаа л доо. Дараагийн асуулт Оюун Цэцэг хичээс эхлэе гэж бодож байна. Тэгэхээр ардын эрх сонины тоймч Оюун Цэцэг. Сая ерөнхийдөө хэллээ л дээ. Миний бас энэ 6 зүйл голлох анхаарах асуудлын нэг нь байгаль дэлхий хүрээлэн байгаа орчны асуудал гэдэг. Ингээд сар шинийн босгон дэр бид нар бас уулдж байна. Тэгээ монголчууд бол тарган тавтай үлжиж гэнэ үү гэж онд минь тарган тавтай оруу гэж энэ их баярын хавьд мэдчилдэг. Гэвтэл энэ жил бол тэгэж мэдчилж бас чадахгүй нэ. Яагаад гэвэл цас суттай хатуу үйл болж байна. Одоо хахир хатуу бас урт хавар ирнэ. Зод гэдгийн цаана өдр малыг бодоод байдгийн. Гэтэл хүм маань бас тэнд маш их цутарч байгаа, малчд их цутарч байгаа. 21-р зуунд ингээд гадаа гандаж хөдөө хөхөрч гэдгээр ингээд малчд маань зовд өдөрч явах ёстой юу? Тэр хүрээлэн байгаа орчны асуудлын нэг нь бол энэ л дээ. Дэлхийн дулаар л гэж ярьдаг. Гэтэл манайд бол эсрэгээр өвлний хүйтэн болчлоо. Тэгээ та бас олон улсын хурал зөвлөгөөнд энэ талаар бас саяхан бас ихтгэл тавьжсэн санагдаж байна. Тэгээд та юу нэг юу гэж өгдөг нүүдлийн хаа мал аж ахуйг бид орхичих юм бол Монгол Монгол биш болно гэж үздэг. Гэтэл энэ маш шин зүүн эхэллээ. Нүүдлийн мал аж ахуйс төдийлөн тохирохгүй шинжтэй болоод ирлээ. А ер нь энэ дэлхийн нийтийн цаг агаарын хүндрэл бол зөвхөн одоо Монголын асуудал биш. Дэлхийн нийтийн асуудал болоод хувирчлээ. Яг иймэрхүү байдалд бол дэлхийн олон улс орн байна. А нөгөө талаас зөвхөн одоо дулаар л гэхээр ерөөсөө ингэдэг өвөлч гэсэн дулаан байх юм бодсон байх зарим хүмүүс. Тэгэхээр тийм биш юм аа, тийм ээ. Өвөл нь илүү хөтөн болдог, зун нь илүү халуун болдог ч юм уу. Тэр одоо цаг агаарын эрсдэс ийм уур амьсгал хэлбэлзэл бий болж хэлж байна. Ерөөсөө бид нар ч өөрсдөө байгалаас үүсэлтэй, байгальтайгаа шүтэлцээтэй амьдардаг учраас байгалийн энэ их өөрчлөлт явагдаж байгаа учраас бид ч гэсэн өөрсдийнхөө аж амьдрал энэ бүх зүйлд өөрчлөлт оруулахаас өөр аргагүй болж байгаа юм л да.
зүгээр энэ зудтай холбоотой асуудал дээр бол дараа нь бид нар бас өргөн дэлгэрэнгүй ярьж болох байх гэж ингэж бодож байгаа. Миний бодож байгаа бодол бол ер нь энэ хөдөө аж ахуйн чиглэл, мал аж ахуйн чиглэл дээр бид нар шинэ бодлого гаргах хэрэгтэй байна. Нэг үе одоо мал өслөө гэдээ бүгд баярлдаг үнийг амжилт гэж үздэг байсан. Энэ мэдээж амжилт л да. Одоо бол зөвхөн малын тоогоор асуудлыг бас тодорхойлох аргагүй болцсон ийм байдалтай байна. Хамгийн гол асуудал бол ер нь орон нутгтаа тэр ард иргэдтэйгээ тулж асуудлаа шийддэг засаг дарга нар тэнд байгаа хүмүүс маань ямар ч эрх мэдлгүй хөрөнгө мөнгөний одоо шийдэх тийм чадваргүй. Нодин зуун юм одоо жишээлбэл 20-20 сая төгрөгийн ч юм уу сумын тийм фонд бий болгоод 30 сая төгрөгийн сумын фонд бий болгоод тэгэл тэрэн дээр ажилгүй байгаа залуучуудаар хажуутлаасаа ч юм уу хадлантай газраас хадлан бэлтгүүлэл бүх юм сум сум дээр бэлдээд автсан байсан бол өнөөдөр Улаанбаатараас юм Шилэнгээс бүр одоо баруун аймаг руу ингэж олон зуун километр, мянган километр өвсдөхгүй байсан л да. Тэгэхээр ер нь энэ орон нутгтайгаа холбоотой энэ явж ирсэн бодлогодоо бид нар эрс өөрчлөлт хийх хэрэгтэй. Хүн бүхэн амьдарч байгаа сууж байгаа газраас сайхан амьдрах боломж, тэнд ажиллаж байгаа төр засгийн тэр боломжийг хангах нөхцлөөр бид нар хангаж өгөх хэрэгтэй. Өнөөдөр сумын дарга гэхдээ сарда 240 мянган төгрөг нийл одоо бензиний мөнгө л авч байгаа шүү дээ. Энэ бол ерөөсөн цас суттай үед бол 1-2 өдөр яваад алга болж байгаа. Тэгэхээр тэнд байгаа үйлчлэгээ нь байдгүй гэтэл Улаанбаатараас бүхнийг үзүүлэх ямар ч боломжгүй. Улаанбаатарт бол хадлан байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр байгаа газар нь тэр эрх мэдл юм өгч ингэж энэ өөрчлөлтийг л эхлэхгүй бол болохгүй байгаа гэдэг дохио. Ер нь эндээс маш хурдан сургамж авах ёстой л гэж бодож байна.